Байнгын хорооноос хоёр асуулт ах. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ярьж байхдаа Улсын хурлын гишүүд болоод ерөнхийлөгчийн хууль санаачлал эрхийг тодорхой хүрээ хязгаарыг бас хязгаарлах шаардлага байна гэж байгаа л энэ хуулийн залт орсон л дээ. Тухайд юу яригдсэн гэхэлэр Монгол улсын ерөнхийлөгч үндсэн хуулиар өөрт нь олгогдоогүй маш их олон бүр эрхийг салбар удаа хуулиудад хууль санаачлал эрхээр дамжуулан өөртөө авсан байна гэдэг асуудал маш их яригдсан л дээ. Энэтэй холбоотойгоор ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхийг хүрээ хязгаарыг бас одоо хуулиар тогтоож хязгаарлах зүйтэй гэж ярьж байгаа нь үндсэн хуулинд энэ одоогийн яригдаад байгаа энэ хуулийн заалт бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орсон. Тэгээ энийхэн дагуу нь улсын хурлын тухай хуулинд энэ бас заалт орсон гэж юу гэж ойлгож байгаа. Одоо тэгээ ерөнхийлөгчийн оргийн хүлээгээд авчглаар үндсэн хуулинд орсон нэмэлт өөрчлөлтөөр орсон ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхийг тодорхой хэмжээгээр хязгаарлах энэ одоо үндсэн хуулийн заалтнаас цааш хэрэгжихүү яаж одоо зохицуулах юм бэ? Энэ хоригийн хүлээгээд авсан үндсэн хуулийн зөрчил үүсэхгүй юу? Хоёр дахь асуудал нь хэрвээ энэ хоригийн хүлээгээд авчгаа бол үндсэн хуулинд орсон их хурлын гишүүд болоод ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхийг тодорхой хүрээ хязгаарыг хязгаарлах хуулиар одоо тогтооно гэсэн энэ үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтийн заалтын дагуу дахин хуулийн төсөл одоо орж ирэх юм байна гэж би тэгж ойлгоод байгаа юм. Яг одоо ерөнхийлөгчийн үндсэн хуулиар олгосон бүрэн эрхийн хүрээнд ийм юм одоо хуулиудад бол хуулийг санаачлах эрх нь ерөнхийлөгчд байна. Ийм одоо хуулийг санаачлах эрхийг нь бол тодорхой хэмжээгээр хязгаарлана гэсэн ийм одоо хуулийн зохицуулалт шинээр орж ирэх юм уу? Тодорхой хэмжээгээр тэр хүрээ хязгаарыг нь тогтооно гэж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт ойлтуулж ийм одоо зайлшгүй хуулийн шин зохицуулалт бол хэрэгтэй болох юм гэж бид өдөг шаардлага. Тэгэхээр ийм одоо зохицуулт орж ирнэ гэж ойлгоод энэ одоо хоригийг хүлээж авахар байнгын хороод тэр яригдсан юм уу? Энэ талаар холбогдох байнгын хороо бас тайлбар тодруулга одоо өхийг л өсөж байна. Хууль зүйн байнгын хороонд сонгийн бямцагт асуулт хариулна. Жаа. Чин зөрөгчийн асуултанд хариулъя. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэлэлцэх явцад Монгол Улсын Ерөнхийлөгчөөр ахлуулсан үндэсний зөрчлийн комисс ажилласан. Энэ ажлыг одоо үндэсний зөрчлийн комисс ажиллаж байгаа явцад бол Монгол Улсын Ерөнхийлөгчийн зүгээс ер нь улсын их хурлын одоо энэ хууль санаачлах 78 эрхтэн үндсэн хууль заасан субъект байгаа. Улсын хурлын 76 гишүүн, ерөнхийлөгч, засгийн газар. Энэ одоо субъектүүдийн бас тодорхой хууль санаачлах хүрээ хязгаарыг бас тодорхой тогтоох нь зөв юм а гэсэн санал гаргаад тэрийг одоо үндэсний хууль хэлэлцэх явцад дэмжсэн. Ингээдтэй бол тодорхой үндслүүдүүд ярьсан. Улсын их хурлын гишүүд хууль санаачлахдаа янз янз яд лоббинд автдаг. За дээрэс нь одоо үнэхээр одоо томоохон бодлогын хуулиудыг бас дур дураараа санаачилдаг. За унтаж босч ирээд одоо олон нийт таалагдахын тулд бодлогогүй хууль санаачилдаг. Тэрэн төрийн бодлогод Монгол Улсын эдийн засгийн төсөвт нөлөөлдөг. Ийм байдлаар одоо бас асуудлууд үүсдэгэ. Гэдэг нэг үндэслэл. За нөгөө талдаа бол Монгол Улсын одоо ерөнхийлөгч нар, үе үеийн ерөнхийлөгч нар үндсэн хуулиар олгогдсон одоо бүрэн эрх байдаг. Үндсэн хуулийн 33 дугаар зүйл заасан. Энэ бүрэн эрхээс гадна нийтдээ одоо 44 хуулийг үе үеийн ерөнхийлөгч нар одоо өөртөө нэмж одоо эрх олж авсан байна. Энэ нь эргээд одоо нөгөө засаглалын тогтолцоонд бас тийм гажуудал үүсэж байна. Энийг одоо засах зүйтэй юм а гэдэг үндэслэлээр үндсэндээ хууль санаачлах эрх бүхий 78 субъектийн хүрээ хязгаарыг тогтоодог болоё гэж ярилцсан. Энэ дагуу үндсэн хуулинд энэ өөрчлөлт орсон. Үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд Улсын их хурлын тухай хууль болон хууль тогтоомжийн тухай хуулиас өөрчлөлт орох шаардлага үүссэн. Ингээд энэ хүрээндээ бид ерөнхийлөгчийн тухай хууль ерөнхийлөгч болон улсын их хурлын гишүүд засгийн газрын одоо хууль санаачлах эрхийн хүрээ хязгаарыг улсын их хурлын тухай хуульд маш тодорхой тусгаж өгсөн. Зайлшгүй ингэж тусгаж өгөх шаардлагатай байсан. Яг гэвэл улсын их хурл одоо төрийн эрх барих хууль тогтоох дээд байгууллага, хууль тогтоох үйл ажиллагаа эрхийн яаж хэрэгжүүлэх үү? Энэ зохицуулт байхгүй бол бас болохгүй учраас улсын их хурлын тухай хуульд суулгасан. А ингэж суулгахтаа бол засгийн газар нь томоохон бодлого хуулиудаа үндсэндээ одоо хүрээ хязгаар байхгүй бай. За улсын их хурл дээр бол улсын их хурлын тухай хууль, улсын их хурлын чуулганы хууль нэгэн тухай хуулийг зөвхөн улсын их хурлын гишүүд санаачилдаг бай. За засгийн газрын одоо тодорхой хууль заасан улсын их хурлын тухай хуулийн 38-2 заасан, 3 заасан хуулиуд байж байгаа. Тэр хуулиудаас одоо улсын төсөв үндсэн чиглэл, мөрийн хөтөлбөр, иргэний хууль одоо процессын хуулиуд үндсэн хуулиас дагалдан гардаг органик хуулиуд болон томоохон одоо бодлогын судалгаа шинжилгээ шаарддаг энэ хуулиуд төр бол засгийн газар санаачилдаг бай. Үүнээс бусд хуулиудыг улсын хурлын гишүүд санаачилдаг бай.
ерөнхийлөгч бол зөвхөн 33 дугаар зүйл заасан бүрэлдэхүүн хүнд хууль санаачилгаа хийсэн. Ийм гурван ялгаа оруулж ирсэн. А энэ оруулж ирсэн ялгаа маань үндсэндээ Монголын одоо бүх ард түмэн сонгогддог одоо ерөнхийлөгчийн хууль санаачилгаа хүрээ хязгаар одоо арай хэтэрхий бас хүмсэн ийм байж болзошгүй юм байна гэдэг үндслэр байнгын хором дээр одоо яригдсан ингээд хүлээж авахор болсон. А энэ хүрээндээ бол хэрвээ хоргийг хүлээж авах юм бол үүнтэй холбогдуулж холбогдох байнгын хороноос улсын хөвлөнд тухай хууль болон холбогдох бусад хуулиудад өөрчлөлт оруулах ийм одоо санал гаргаж энэ хуулийн өөрчлөлт орно. А ингээдтэй бол бид нар улсын хөвлөнд тухай хууль, хууль тогтоомжийн тухай хуулинд өөрчлөлт оруулад энэ улсын хөвлийн гишүүд болон одоо ерөнхийлөгчийн одоо хууль санаас хүрээ хязгаарыг өөрчлөх асуудал яригдана. Одоо ихэнх хүн Цэрэнполийн даваа сүрэн асуулт.